Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг. Улаанбаатар хот. Монгол Улсын одон медалаар шагнах тухай. Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7 дахь зал Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1 дэх хэсгийг үндэслэн зарлиг болгох нь 1. Тулгар төрийн 2226 жил, Их Монгол Улс байгуулагдсаны 811 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 106 жил, ардын хувьсгалын 96 жил, үндэсний их баяр наадмыг тохиолдуулан эрхэлсэн ажилдаа олон жил үүрэг бүтээлтэй ажилласан дараах хүмүүсийг Монгол Улсын одон медалаар шагнасугай. Дүүргийн Монгол Ардын намын хорооны дэд дарга. За, таныг урьж байна. Зарлиг буулгасан Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдорж.